хатны гоё охин мисэн дэвтэд оролцсон. Авиас нь байна, бийн байна, царай нь тэгэл хил байхгүй учраас уучлаарай гэж хас. Энэ бол маш харамсалтай. Өөрөөс чинь шалтгаалж байгаа тэр хүчин зүйлийг бол тухайн хувь хүн бол давж гарах хэрэгтэй. Энэ бол жишээ нь эйженсигээс хамаарлалтай зүйл биш шүү дээ. Чиний өөрийн хувь хүний өөрийгөө төлөвшүүлэх improvement, self improvement гэдэг нь асуудал.